17 оны 2 дугаар сарын 7-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын их хурл 2017 оны 5 дугаар сарын 12-ны өдрийн нэгдсэн хуралдаанаараа хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороо шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын хороо 2017 оны 5 дугаар сарын 17-ны өдрийн хуралдаанаараа зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийж төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж төсөл тусгасан бөгөөд нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган эцсийн хувилбарын төслийг бэлтгэлээ. Байнгын хорооны хуралдаанаар Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ийн 2-р хэсэг заасны дагуу холбогдох зарчмын зөрүүтэй саналуудыг хэлэлцсэн бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх дэмжсэн болно. Зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд байнгын хорооноос эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг бэлтгэн та бүхэнд тараасан байгаа. Түүнчлэн зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн төрийн хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүүд бол Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 8-р хэсэг заасны дагуу уг төслийг хууль санаачлалд нь буцаах тухай тогтоолын төслийг боловсруулж та бүхэнд тараасан болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. За